За сайн бацхан уу? За сайхан аялж байна. За тэгээ та хэд өнөөдөр зочил буудлаасаа бол аяр хийхэр шийдлээ. Яагаад гэвэл гадаа ирүүлсэн маш их халуун байгаа учраас ерөөсөө юм хийхээ ээлжгүй ерөөсөө нилээн чанга байна. За тэгээд бас машин чимээ маш их байла. За тэгээд ах шоёр нь өнөөдөр юу ярих гэдэг юм тэлэр ерөнхийдөө Таиланд уусан бол үнэхээр их бас таалагдлаа. Яг их халууны улиралд байгаа боловч их халуун байгаа боловч яг үзэж харах тал дээрээ бол үнэхээр аялал жуулчлал нь маш сайхан хөгжсөн одоо ийм орон байдгийн байна. За ерөнхий өөрийн гэсэн яг үйлдвэрлэл нэх байхгүй хэрнээ яг машины үйлдвэрээс гадна нэх хувийн ойр зуурын юм хийдэг ч гэсэн ер нь аялал жуулчлалаар хамгийн их мундаг одоо маш их жуулчид татдаг одоо ийм газар байдаг юм байна шүү дээ. Ер нь үзэж харах юм үнэхээр бас их байдаг юм байна. Мөнх ногоон одоо ширингийн ой ихтэй. За тэр нь нийт газар нутгийн 37% эзэлдэг юм байна. Маш их чиглэл уур амьсгалтай гэсэн байна. За Малацтай ойрхон байгаа болохоор Эквадорын уур амьсгал аюул нөлөөлж идэг. Тэгээд энэ халуун байгаа нь бас их тийм учир жанцтай байдаг юм байна. За Хятад шашин шүтлгийн тухай би та хэдтэй бас дээр бас хэлсэн. Ер нь Буддагийн шашин бол маш их дэлгэрсэн. За тэгээд бүр нийт шашин шүтлэг шүтдэг хүмүүсийн 95% нь одоо Буддаг шүтдэг учраас одоо энэ шүтлэг нь бол ерөөсөө ер нь алхам бүрд айгүй их анзаарагддаг юм байна. Гадны жуулчид бол одоо бидний мөдөнд бол үнэхээр их анзаарагдаж байна. За энэ дэлхийд хараа нэг шашин шүтдгээрээ бол ерөөсө Таиландчууд бол ерөөсө номер нэгт ордог юм байна. Дэлгүр хошоо болгоны үүдэнд одоо тэр нэг одоо Европт бол нэг Есүс Христийн одоо Гэхдээ манай монголоор бол суврах гэсэн үг. тий суврах шиг тийм юмнууд байдаг юм байна. За тэгээд өглөө болгон тэр суврах шиг юмдаа өглөө итээ будаа тавьж байна. Ерөөсө яг дахиад нэмэх чанаа тавьж байна. Уу хундаагийн гуурстай нь хүртэл хийгээ тавьчихсан байдаг юм байна. Тэгээд ерөөсө тэрүүгээрээ ашиг орлогыг хордог. Тэрүүгээрээ ерөөсө нэг бурхан бол үнэхээр амьд тэр итээ будааг бол иддэг гэж ингэж үздэг гэж байна. За тийм болохоор ерөөсө бид нар нэг тийм сувраг байгаал орчихдгийм баг гэсэн чинь ерөөс тэр чинь өглөө болгон сэлгэж шинээр тавьж цэцэг навчийн тавьж тэгж одоо сэргээж байдгийг хараад бас үнэхээр гайхлаа. Тэрэндээ бол үнэхээр бас ачаалбагт их хөвдөг юм байна. Тийм аа. Хамгийн түрүүд бол дэлгүр гошаа нээхээс өмнө тэрийг бэлдэж янзалж Тийм тавьдаг юм байна тий. Тэгэхээр юу нь шүтлэг одоо тэр сүм хийд бол өвлөрөөс маш их сүм хийдтэй газар шүү дээ. Биш одоо сая хоттоо хийдгээд би сая уншиж ба Бангкок ч на дангаараа одоо 11 сая хүн амтай гэж байгаа шүү дээ. Тэгэхэд их том хот юм байна. Гэхдээ энэ том хотод гэхэд ерөөсө алхам бүрд л одоо тэр сүм хийд ерөөсө тэр залбирдаг тэр сувраг морга нь ерөөсө алхам бүрд байж байгаа юм байна. За тэгээд өөрсдөө их шүтдэг болохоор ерөөсө хүн болгоо ингэ сахиус их зөөж явдаг тий. Машин тэрэгэн дээр нь хүртэл тэр сүмийн хэн одоо бурхныхын тэр зураг гэдэг нь бол маш ихээр одоо байршуулсан гэдэг тийм байдаг юм байна. Дэлхийн аудио ер нь Тайванчууд нийтдээ Тайван улсдаа 350,000 одоо баригдсан одоо тийм том хэмжээний одоо сүм байж идэг гэж гिचээтэй хэлээ. Тэр яг харахгүй бол үнэн бахалтай. Тий. Маш их байдаг юм байна. За. Түүх ярихад Таиландчууд ер нь 20,000 жилийн өмнө амьдарчсэн гэж үздэг юм байна. За 11-р зуунд Тай үндэстэн амьдарч Тай соёл нь Хятад энэтхэгийн соёлтой холдож орж ирсэн одоо ийм ард түмэн байдаг юм байна. Одоо ер нь ингээд гудамж мар ингээд явахад энэтхэг хоолны газар энэтхчүүдийн одоо тэр энэтхийн ирлиц зууд одоо маш их байдаг юм байна. За тэгээд ер нь индичүүд инди ер нь цари зүсээр хүртэл одоо тэр их ажилхан яахаггүй нэг энэтх үндэстэн болов юмэр усад их байдаг юм байна. За Таиланд чинь нэгэн үндэсний байгууллага бүрэн эрхт гишүүн орноор бүртгэгдсэн байдаг. За Таиландчууд шинээр аж үйлдвэрлэл маш их хөгжиж байгаа юм орон байдгийн байна. За тэгээд ядуу хүмүүс жоохон илбэг юм уу гэж ингэж
харагдаж байна. Ерөнхийдөө яг Бангкокта ингээд ороод ирсэн чинь энэ том том юм сүүлийн үеийн том том юм хөгжлийн байшин байрлал одоо ихэнх нь голцоо тий голцоо одоо юу цачид бодлоод гэж ярьж байна. Гэхдээ ганц орон сууцуд бас их байдаг. Энэ том том орон сууцуд маш их баригдсан байх юм байна. За өчигдөр бид хэл хамгийн их таалагдсан юм юу вэ гэхлээр өглөөнийхөө цагаан уучаад бид хэд Бангкок хотод ирснийх хааны ордон гэдгийг үзлээ. За тэр бол ерөөсөө үнэхээр яриад бол ерөөсөө хангалтгүй баха. Зураг үзээд ч хангалтгүй бах. Тэрийг ерөөсөө ямар ч хэсэн хүн өөрөө ирээд нүдэрэ харах жийч л ойлгох бах. За тэр хааны ордон дотор бол маргад эрдний будда гэдгийг үзлээ. За тэр шигтгээ тэр чулуу бүх одоо тэр эрдэнсээр ингээд чимцэн юм том юм одоо сүм хийдвэ гэх юм бэ. Маш их тэр хүн одоо гараараа бүтээсэн гэхэд нэрээ бүр үнэхээр гайхмар. А тэгээд энэ тайландчууд ч өөрсдөө гадаадаас Европоос маш их өмч чулуу авсарч тэргээ хийж гүйц. Дандаа хоёр чулуугсаар алтан малт энэ наа. Шар юм алтлсан юмнууд нь бүгд үнэхээр цэвэр алт байдаг гэж ярьж байна. За тэр чулуу шигтгэсэн бол бүгдээрээ жинхэнэ одоо тэр маргад чулууны одоо ямар үнэтэй чулуунууд байна бүгдийн тэр суулгаж одоо шигтгэж өгсөн байдгийн байна. Ярасан бүр үнэхээр гайхалтай. Тийм гоё хааны ордон үзлээ. За хааны хувьд бол бас түүх сонсоход бас одоо энэ чинь Таиландтэй 10 хаан. 10 хаан нь одоо засаг түрээ барьж байгаа юм байна. Тэгээд одоо энэ засаг түрээ барьж байгаа 10 хаан нь болохоор 17 оноос хойш одоо засаг түрээ хүлээж авсан юм байна. За тэгэхээр энэ нийтдээ яг Таиландчууд яг 10 хааны нүүр үзэж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Тэр сонирхуулаад бас байдлыг нь хэлэхэд тэр 5 дугаар хаан нь болохоор кичнээ хөөхтэй байсан гэж 78 хөөхтэй. За тийм гэсэн. За тэгэхээр 78 хөөхтэй юм чинь тэрнээс илүү авгатай байсан бай таар гэж хэлж байгаа болохоос гарч ирсэн байх. Тийм тэгэхээр тэр 78 хөөхт байсан гэж байгаа. Тэгэхээр тэр 5 дугаар хаан бол нилээ эрэх тахтай бас нилээ одоо тийм илүү хүчрэхэг Тийм ба. Одоо гэхдээ тайланчууд одоо энэ хаанч нь болоод ерөнхийдөө хүн нэг их нэртэй байх ёстой л гэж юм хуультай байдсан юм бэ. Гэхдээ энэ 10 дугаар хаанч нь бас эхнэрээс гадна одоо юу гэж хэлтгэлээ нөгөө нэг юу эхнэрүүд чинь юу одоо 3 4 авгатай гэж хэлсэн юм чинь. Тэр чинь яг албан ёсны авга нар бол биш. Яг одоо шивгчэн бүсгүй гэдэг шиг одоо юу гэдгээр алт ёо татвар юм гэж ярьдаг шүү дээ нэрээ. Татвар юм сүйд бол юм даа гэж ингэж ойлгосон л та. Тэгэхээр тэд нар бол өөрөөсөө одоо энэ 10 хаан нь болохоор одоо эхнэр нь одоо 30 хэд настай гэж байгаа шүү дээ. Өөрөө 74 өглөө 75 гэж. 30 40 насны одоо тийм ялгаатай одоо тийм гэр бүл үүсгэсэн юм байна. А хаан болохоос өмнө одоо чинхэн одоо нэг охинтойгоо амьдрд нь тэгэхээр тэр охины ээж нь хаан болохоос өмнө тэр ээжээс нь салсан байсан гэж байгаа. Тэгэхээр охинтойгоо найз байсан одоо охиныг залуухан хүсгүйг аваад охныхоо найзтай л суусан гэж. Суусан гэж байна. Тэгж ярьж хэлээд тийм учраас тийм их насны зүрэ гарч байдаг. За тэгээ хааныг бол одоо эднийх бол ерөөсөө айн шигтэй шүтдгийн байна. За тэгээд бүр дээр үеийн тэр уламжлалт ясна одоо хөтл хадгалагдсан. Хаантай хүн уулзах гэж ерөөсөө тэр босоогороо юм уу? Ерөөсөө тэгж уулзалт хийдгүүг нь бүр юу мөлхөж очоод тэгээд цараар нь хардггүй. Ихцэлж хардггүй. Тийм. За тэгээд хэрвээ хаан юм ярих юм бол жоохон ингэж нэг хараал тэгээд буцаад өсөө харуулахгүйгээр буцаж ухарч гардаг. Ингэж уулзаж ингэж ярьдаг. Тэр парламентын дарга байна уу, их хурлын гишүүн байна уу, бүгд мөсгөж ордог, цараар нь хардаг, дандаа ингэ доош хараад хаа нэг одоо тийм гэдэг нэг юм хэлвэл жоохон нүдэд дэж нэг халаагаад нүү харах шишээтэй. Тэгээд бөхсөрөө ухарч гардаг гэж шүү дээ тийм чинь. Тэгэхээр тэр ер нь хаанагаа авахлаар энэ арт хүмүүс чинь цэвэр яг амьд бурхан гэж яг үнэхээр итгэдэг гэх юм. За тэгэхээр тийм учраас айгүй их шүтдэг, хайрладаг, хүндэлдэг. Ерөөсөн хаан хүн хаан явж ийн тэр газар тэр газрын хүртэл дээдлж одоо их бишэн шүтэж явдаг тийм олсод гэж байна шүү дээ ерөөсөн. Тэгэхээр нэгт шашин шүтлэг нь айгүй хүчээ авцсан дээр нь тэр хааны засаглал хаанчлал бол үнэхээр бас хүчээ авцсан юм л орон байт юм байна. За тэгэхээр хааны тухай бол тэр том ордон одоо бол тэгтээ тэр хуучны хаадууд нь бол яхаргу тэр хааныхаа ордонд барилж ирсэн юм байна. Одоо шинэ
сүүлийн үеийн хаадууд нь болохоор өөртөө тусдаа бүр юм үрийн хувийн ордонд галцсан. Одоо энэ хуучин хааны ордонд нь дандаа юм үзээ байгаар хүмүүсийг тэгтээ дотгошоо бас орохгүй ган тийч бид нар гаднаас нь голцсон үү те ганцхан тэр маргад эрдэнэ сүмрүүл бид нар орж үзлээ шүү дээ. Тэр хааны ордонд руу орж үзлээ гэдэг. Тэгтээ яг шин тэр бид нар чинь Жанжамын явахад Хятадын хааны ордны үзсэн одоо энэ Тайландын хааны ордны үзсгэл бол хасар том ялгаатай. Одоо тэр хааны Хятадын ордны хааны юу бол зүгээр л нэг юм байшингууд болохоос биш яг энэ Тайланд шүтшиг тийм хааны ордноо тэгээд очилсан юм бол л яста байхгүй байх л гэж би бодож байна. Үнэхээр тансаг, үнэхээр үнэт хэдлэлээр, үнэт чулуугаар алтаар бүрдсэн ста тийм хааны ордон байдгийн байна. Ярсан бүр яалцгүй л одоо тэр чуулчин болоод ерөөсө тэрийг очиж үзэх нь аргагүй юм байл л гэж бодож байна. Утлаа тайлж үүдэн тайлж орж Сон тэгээ хөлөө доороо нуглах юм уугүй завьсан. А тэр бурх юм уу урагш нь хөлийн уулыг харуулж болдгоо гэж хэлээ. Хөл бол хамгийн бохир, толгой бол хамгийн дээр байх хэрэгтэй гэж ингэж ярьдаг гэнэ. Үнэхээр. Тэгэхээр хүний толгой бол дээш байх та хөлийг бол ерөөсөө хүний өөдөөс хөлөө хүн харуул улаа даадангуу харуулж ерөөсөө байршуулж болдгоо гэж ингэж үздэг юм. Тэгээд бид нар чинь ороод бас гутлаа тайлаад яг ажилхан ингээл хүмүүсийг дуурайгаад ингээл хөлөцгөн орсон. За тэгээд завлаа суугсан чинь бүр миний бүр өвдөг болдгоо дээ нөгөө завл сайн сурч чадахгүй тэгээд жоохон арай ч юм уу жоохон суугаад тэгээд гарсан ерөөсө тэр завл суух ачаалбагт бас их байна. Эрүүл мэндэнд үнэхээр их сайн байдаг юм байна. Тоор нь тэгээд цагдаа нар ингээм хамгаалсан цагдаа нар очоод тэг суу ингээд суугаад зааж нөгөө хүмүүс зарим хүмүүс энэ төр мэдэхгүй. Тэгээд гутал мутлаа тайлаа тэр ариун газар ерөөсө тэгж гутал уцтаа ордоггүй гэдэр гэсэн тийм яс чаягтай байдаг юм байна. За тий. За тэгээд тэр хааны ордноос гараад тэр ястаа нөгөө хүн мяг сонсохоор нэг үүс гэдэг шиг үнэхээр тэр сайхан газрыг үзэх гэж тэр бас олон жил бас бодож байсан. Тэгээ ямар ч байсан ирж үзлээ. А тэгээд одоо эднэрч тэгж боддог юм жуулчд даж тэгж ярьдаг юм ер нь тэр хааны ордонд ирсэн хүн бол үнэхээр ажил үйлсэн сайхан бүтдэг ариун эдээ будаатай байдаг тэр айлын амьдрал дээшилдэг гэж ингэж шүтдэг гинэ. Эти болсоор заавал тэрийг биш үзэх гэж их одоо бас их гадны дотны маш их холоос хүмүүс өчигдөр бол Европынхан өстө дүүрэн байлээ тий. Ерөөс үзэж хаа. Ер нь юу яадаг юм бэлээ. Ер нь бараг л завсраггүй зайгүй хүн байдаг юм лээ тий. Битүү тий. Тийм бэл. За бид нар чинь Тайланд чинь ерөөс зуны улирал, халууны улирал, борооны улирал гэж гурван улирал байдаг юм байна. Тэгсэн чи бид нар өвлийнх нь улиралд ирчихэд байгаа юм байна. Тэгсэн чи өвлийн улиралд нэх их халуун биш. Нэх бороо ус бол ерөөсөй байх хамгийн их тохиромжтой улирал нь бид нар ирсэн гэж байгаа шүү дээ. За тэгэхдээ ийм амар халуун байгаа чи тэр халууны улиралд одоо ямар байх вэ? Төсөөлөшгүй яа юм те. Ер нь гэхдээ би их нь бол яг ингэж бодсон. Ер нь халуун орноор яг тэр халуунд аялах бас их хэцүү л байдаг юм байна даа гэж ингэж санагдчихлаа. Яг тэр ингэж юм үзэхлээр л халууцаар ядраал бүр станаар айхлаад юу нөгөө лайв хийх юу нөгөө бичлэг хийх хэрэгсээ тэгээд бошхон л ингэ сүудэр хааван бошхон нэг эргэн нөгөө нэг климатизаци хааван гэл ингэж явж байгаа юм чинь нэр бүр үнэхээр тэгэл хүүт юм уу алхам дутанда хүүт юм уу хаал тэгээд явж байгаа шүү дээ. За тэгээд тэрнээсээ гараад Төвний дараа бид хэд үндэсний хаа нөгөө нэг завяар одоо энэ тайванчуудын завяар Бангкок хотоор юу яла Чао Прая гэдэг мөрнөр аялж орон хоолны зоог байрж хөгжим сонсож бүжиглэж зөвөр бужигнууллаа штэ бас нэг сайхан дурсамжтай мөч байлаа. За тэгээд хамгийн бас нэр Тайланд биш энэ Бангкокийн хамгийн өндөр орой болох Bayok Sky Tower гэдэг 84 давхарт бид нар гарч жинхэнэ одоо буфет хоолоо тэнд өдрийнхөө хоолыг тэнд идлээ. 84 давхарт идсэн. Тэгтээ Малайзийн 84-ыг бол Малайзийн 84 ч нь одоо бас л юм Sky Tower гэсэн чинь их том тий өндөр. Тэгэхэд чинь бол алхам тутамдаа ингээд хэл гайлар орж байгаа юм шиг шалгаал цагтаа магадгүй амар эсэн тий. Тэсэн чинь энэ юунд болохлээр на Тайланд энэ Бангкокийн энэ Sky Tower дээр бол төрөөсөө тийм хил шалгалт мал байхгүй. Гэхдээ л эдний урд нь зүгээр нэг үйлчлэгч эмгтээчүүд зогсдог юм билээ. Тэ. Тэндээс биш юу авч яваа, цүнх мөнгөний савын үзээ тэгээд идэх юм байна. А тэгээд яг дээр гарахад
нэг тийм толгой ирэх бас гайгүй. Магадгүй байхгүй. Тий. За хоол ундны хувьд бол ерөөсөөр бэр боломжийн. Монгол хүн бол ерөөсөөр боломжийн хөлсөд байхгүй сайхан. А хятадд идчихэж байгаа хоолыг бодвол Таиландын хоол бол халах ногоон гайгүй юм байна. Гайгүй санагдлаа. Ер нь Аз, Европоор нэгэд Англиад хийчихсэн. Тэгээд хоолны хувьд л ярих юм байна. Тэр SkyTower дээр бол одоо жишээлбэл Аз хоолыг гэдэг хүн Европ хоолыг ч юм уу ингээд өөрөө сонголтоо хийгээд идэх бас боломжтой. Тэр хараа юу? Тэр өндөр байшингаа ороод төр хүмүүс байна шүү дээ. Тэр машинд ороод тэр. Тийм шүү дээ. Тэр тэрний ороод одоо харагдаж байна. Тэр энэ өндөр байшингаа ороод төр. Ачаа ил басын байгаа. Хамгийн дээдлийн давхарт байгаа байхгүй. Тий, тэр бүр ороод төр гарчсан. Амкара зочдлын дээр басын байгаа байхгүй. Тий. Энэ харуулсан. Энэ нөгөө нэг марка драфт чинь энэ эдэр чинь ерөөсөө ингээд тэр аяраа энэ аялжуулчих юм зон тэгээд гадаад хүмүүс маш их ирдэг одоо юм айтахан бодлууд модлууд нь бол үнэхээр бас интернет маш их сайн байла. Паттаяд бол интернет жоохон таарав байсан энд ирсэн чинь хүчтэй юм тий. Интернет бол усан онгоцон дээр сайхан ороо бар 3 4 өн цаг явсан тэгээд хоол унд идлээ. Шөнө нөгөө гэрэлчээд насаад ямар ч хой давхар болгондоо тэр одоо яг амьд хөгжим тоглож амьд болсод дуулж юм байна. А манай монголчуудын давхарт явж байсан дуучдаар нь монгол дуунуудаа тавиулаад намайг дагаа цин цин гэ тэр дуунуу тавиад манай монгол ая явж шогоо нөгөө дуучт нь зарлаа тэрэнд ноёнагч бүж ахын бүжиглсэн бас. Тэгээд яг тэр усан завиндаа ингээд бид хэд ингээд суух гэжсэн чинь энтэй талд нь гэвгэнт хуу хамтлагийн дуунд ингээд хятад бүжиглсэн тий. Хуу амтлагийн дуунд хятад бүжиглэн чинь нэг циркийн амт нэг юм шоу болж ирсэн шүү дээ. Шоуныг тавьж ирсэн. Тэгэх чинь шоуныхан хуу амтлагийн дуу тавиад тэр нөгөө нэг өсөрч хайрадаг юм биш үү? Тий, тэр нь бас их гойсан. Юу үлээ энэ ч одоо юу хуу амтлаг болоо явчих өгсөн чи харин ара ирээд дуулж байгаа бошоо гадаг гэж бодсон чи харин зүгээр дуугийн тавиад дуунд нь тэр нөгөө нэг одоо тоглолтынхаа үзүүлбэрүүд хийж илээ. За тэгээд Рамел травел юу газарчин травелийн одоо хамт олон бас талхач ил явж энэ да. Үнэхээр програмчл бол үнэхээр сайн цэгцтэй бүх юмыг богино хугацаанд үзүүлж харуулад идүүлж уулгаад одоо ерөөсөн тэр үнэхээр бас их сайхан зохион байгуулалттай газар байдаг юм байна. Гэхдээ энэ тайланд хүмүүс их уриалах гэн их тийм досорхоо тийм юу хүмүүс байдаг юм бэл харахад тэгээд хаал бол инээжл явна юм ярина. Тэгээд зүгээр ингээд явж хахад ерөөсө айгуу дээр тасгаар ингээд залбираад бүр тэгээд тийм ийдэг хайцаатай. Битэл дөрөнгөөр гүртэл явж хахад энэ хоёр гадаад хүн байна гэж бодсон баг. Та шопинг орох чавал тэр шопингийн дэлгүүр ор би зааж гээд шопингийн дэлгүүр. Их уриалах гэм тийм их атайхан ааштай тийм усуд байх юм уу гэж санагдлаа. А яг энэ Бангкокт ирсэн чинь харин годомжид унтж байгаа бас нэг гэр оронгуу байгаа улсууд бас байдаг юм байна. Гэхдээ тэдэр чинь бүр энэ хоошо нэг бас ядуурх юм нэг хуучны дээрийн годомжинд байгаа шүү. Тэрийг харуулла. Тэ? Тэр рүүгээ байгаад байгаа хөөхгүй. Үгүй ээ, энэ ийш чи энэ цонх руу харуулла. Энэ талд энэ рүү харагдах тэр ингээд гой харагдах хөөхгүй. Ийш нэл байлнас аваад. Үгүй ээ, энэ толинд туссан нэг харуулх тэр их ойрхон татгадчих харагдаж байна л да. За тэгээд ер нь дурсамж маш их сайхан дурсамжтай үлдэх юм байна. Яг бид тэтгийг сайхан автобусаар үйлчлээд хятад гайд маань, Таиланд гайд маань Монгол орчуулагчтайгаа ингээд яваад ингээд үйлчлээд шопинг манайхан бас их шопинг худалдаа наймаа арилжаа хийж ах шиг байна. Дэлгүүрээс бас юм хүм авах сонирхолтой юм зөндөө байна уу байна. Гэхдээ бас их ажилсаг тийм уусууд байна. Бидэд бүр гайхшиг одоо би тэгж байгаа Facebook дээр зургийг хэвэн гудамжнуудыг одоо цементэн гудамжн замыг бүр ингээ боогт усаар бүр хөөсрүүлж гоод тэгээд угаадгийн замаа тэмж угаадгийн бэлээ. Тийм. Бүр тэр нь бас их авууштай л санагдсан. Гэхдээ ер нь их цэвэрхэн хог шороо байхгүй их цэвэрхэн гот байх. Би тэг чи нэрэ Паттаягаас нааша ингээд Бангкок хоёрын хооронд бид нар шинэ нөгөө зүгийн үржүүлэх одоо терм дээр бас ачлаа. Тэр бас их сонирм гой санагдлаа. Зүгийн балаар юу хийдгүү ийм юм зүгийн бал ийм сайн байдаг гэж бид нар дуулгаж хэлдүүлээ те. Түрхээд
үзүүлж ялээ. Тэгээд тэр төгөө аж ахуйг бол бас их сонирхолтой аялал байлаа. Үзлээ. Дээр нь усан паркнд болчих нэг өдөр чинь сайхан ажиглалаа тааж төрөл бүрийн одоо тэр тоглоомн тэр усан парк чинь одоо аку парк гэдэг шүү дээ. Яг тийм. Гэхдээ Европын паркнаас том тийм парк байна. Нилээн том тийм парк байдаг юм байна. А тэрүүгээр бас оруулж үзүүллээ. Бид нар бас басынд усанд бас өндөө орцголоо. За нэг иймэрхүүл ажиллаж байна. За тэгээд аялал үргэлжилж байна. Өшөө цаашаа одоо аялна. Аял дуусах болоогүй. За аялж гоо. За тэгээд энэ удаагийнхан лайвыг ингээд өндөрлөе. Ямар ч бас нэг чимээ анергүй тавьд бас ярих юм а ярьчих ч бодоод. За ер нь та хэд маань ажлынхаа миний ажлын хувьд бол даатгал бол их чинь 80 замдаа бол хийгээд явж байгаа. Ажлуудаа бол хийгээд явж байгаа шүү. Тэг тийм болохоор 80 замын даатгал чехийн виз нь гарсан байгаа улсууд бол чөлөөтэй чатар хичээл даатгалуудаа хийлгээрэй. Хийлгээд яваад байж болно. Би интернет руу ороод зочд буудалд ирэхлээрэй. Тэгэл явуулаад шийдээд байгаа шүү. Шинэ хуулиараа юу гэсэн гэлээд виз нь гарсан хүмүүс 40 хоног дотор виза авахгүй виз чинь гүчингүй болгоно гэсэн байгаа. Тэгэхээр манайхан тулгуурлаад авъя гэдэг ёо виз нь гарчаад авахд паспорт авахгүй даатгалаа хийхгүй яваад байдаг болсод байдаг. Гэтэл хэмбэл 40 хоног дотор бас дотгош одоо виз нь гарсан паспорт авахгүй виз чинь гүчингүй тооцсон шүү гэсэн байлээ шүү. Тэгэхээр бас өчнөө мөнгө төгрөг өчнөө ажил болж нэг визтэй болж авчаад тэрийг нэг даатгараа барьчаад авчихгүй одоо бас хаалгачаад бас ахаад мөнгө төлөх ч юм уу тийм асуудал гарна шүү гэдгийг би бас давхар хэлчихэе өнөөх. За ийм байл харагдчихш гэн за. Шүн олох дээр ингээд бүх гэрэл чид ингээд насаагаад нөгөө нэг би тэгж байгаа эднийг чинь ингээд хоолцаа хийхлээр дандаа плин газ хэргэлдэх юм байлээ. Одоо ундар дуган дээр газ үрэл явж ах юм аа тэр нөгөө дандаа гудамжны хоол аягах сардаг болохоор тэгээд такси максин болохоор дандаа нэг ундар дуганы ард нэг дөрвөн хүн тав хүн суулгаад Мачагш гэв. Тий, бацагш. Тэгээд такси аягуух явах юм байна. Нуу түг түг гэдэг такси их явах юм байна. Тэгээд тогийг бол зөвхөн одоо гэрэлтүүлэхэд л ашигддаг юм уу гэж ингэж харагдчихэв. Европт бол одоо баг нэг инкас их хэрглэж байна гэдэг шиг ерөөсө гэрэлч хийдэм бол ерөөсө үнэхээр яг шинэ жил болж байгаа юм шиг амар гоё тийм гэрэлтүүлэхтэй болт юм байна. Орой ууч. Тий, бас нэг сонин юу яадаг. Дэлгүр гошоо баг 12 нэг чигээс хашаа гоохгүй. Бид нар ч ерөөс шөнийн амьдралд тавсаад юм. Өдөр нь ингээд халуун болохоор гэртээ ороод одоо яах вэ? Ердөө онгоохгүй ингээд гадуур дээр баг хүн нэг цөөхөл хүн харагдчих шиг нэг жуулчд юм уу, аялагчд харагдчих шиг. А яг өнцөн усууд нь өөр дарагдахгүй шат. За яг ороо нэг 6 юм уу, 5-аас юм уу, тэг 6-аас эхлээд л. За тэгэл энэ гудамж талбай бол тэгэл үр цатал битүү шоу одоо хоолунд одоо юу яа гэж чинь одоо өдрийн амьдрал буцалж эхэлж байна. Тэгж байна. Тэг өглөө уул ерөөсөө онгоохгүй. Тий. Энэ нэр Бангкок чинь одоо маш их нөгөө нэг хүн амын аюу нэвтрүүлсэн аюу ихтэй болоод төвчрөл ихсээ тий янз бүрийн хүмүүс их хүний тоо ихсэнгүүт аюу амьдралны аюу хэцүү болгонгууд эдгэр хотын агаараар явдаг. Агаараар явдаг. Агаар гэшээ энэ дээгүр нөө зам тавиад метро барьчиж энэ төгсрлийн асуудлыг шийдсэн гэж ярьж илээ. Тий, одоо энэ харагдаж байна. Энэ одоо харагдаж байна. Метро нөө газар доор биш дандаа дээгүр. Дээгүр метро нь. Дээгүр метро тавьсан байлээ. Тэгжээч энэ төгсрэл агаарын бохирдлын асуудлыг шийдсэн. Чехийн метро чи юу штэ? Газар доор. Юу? Ё тарамбай энэ чинь машин замтайгаа ингээд цог байдаг штэ. А эдний холхтой биш машин замдаагүр ингээд гөр бариад ингээд хийчихсэн. Тэр одоо тэр цаана харагдчих шиг. Тэгэхээр нөгөө нэг машинуудтай зэрэгч машиныхаа зам дээгүр нь ингээд баг нь босгож байгаа дээгүр нь зам хийчих. Тэгэхээр эдэр машин ерөөсө машин замыг орлоо байгаа байхгүй. Тий. Тэгэхээр төвжрэл баг байна. Тий. Тэгээд их машины төвжрэл айгүй ихтэй дээр нь агаарын бохирдол ихтэй болонгууд эдэр метрогоор бас их томар хэмжээ авсан. Тэр бүх машин шийдсэн. Шийдэгцэн. Тэг. Машины төвжрэл бол шийдэгцэл гэж хэлээ. Тэгтээ бас ерөнхийдөө жоохон төвжрэл байгаа юм. Тэгтээ айхтар их бол биш юм байна лээ л тээ. Тий, айхтар их биш. За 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 энэ удаагийн лайв ингээ өндөрлөе. За тэгээ маргааш нас өдрөөс тахад дахиад холбогдноо. За. За баяр та. За баяр та.